ярагч юусан нэрээ хойлоосаа өссний болгоода улаацлаад та муухай болсон шүү тий. Харин нэмээ би чамд дүүгээч гэж бодлоо. Бүр харамлцсан шүү. Би таныг эхчээч гэж мартсан бүр амар өгөө өгөө гэсэн дээчлээ. Зүгээрээ намар зөвчлээрээ за. За нэрээ отоост хойло булаацлахгүй зөвгөө шийдээд хойло мэрэгүү ханаар тэрийг хувааж авъя тэхүү. Тэгээ хаана юм бэ? Тинж байгаа нэрээ дуулаа хойлонгийн булаацж байгаа хасан ч юм бүр гайхсан байх тий. Харин би яах юм бэ тэрээ? За тийхтэг. Яах вэ? Байхгүй на. Чи тандаа инхи. Дуулах тайл. За дэж тайл хаваах уу. Нэрээ энэ болчих хойлог голоо хийсэн чи дуулгаа хэлснээр өсөлдөхгүй сте гой болт юм шиг санагдсан. Би нэг авлаа шүү за. Би нэг авлаа. Наа чи хөөрхөн бол дийлээ шүү тий. Харин тий. Ингээд би өөрөө харна. Харин тий. Төрөө би чамаас нэг харамлаад дийсэн шүү тий. Тий нэг одоо чи аваа. Яагаад? Таава. Чи аваа. За. Гай яриллаа. Яагаад нэг таав. Баярлаа. Хоёрын нэг хөөр хамгийн их хэцүү болж үтэй тий. Арене тантин тархна. Наач надад ари тарахгүй. Миний дэ зөвч. За, энэ бүгд чинь. Бүгд таарч мөртөө. Тархгүй. За чи зөвч. Чамдстай гоё. Энэ хараа. Стай гоё яриж чи юу тий. Баярлалаа. Нэг таах уу би яах уу? Чи аваа. Таны гоё юм. Таны бүгдтэй адилхан юм биш. Харин. Би таньд одоо энэ харамсалтай хэлсэн цаг. Хоёрын зураг. Хоёс тагаад ямар гоё юм бэ? Чинь юу? Тэний ойлгож байна уу? Ойлгож байна. За, хэлдэй. Мартчихлаа. Би нэг уншаад тая. Хасаа. Стах гоё юм байна шүү. Аха. Ийм ч ийм утгатай байхгүй юу? Шүтэнцээ эднээс Титэн мэрэгүү ухаан болоод мэрэгүү ухаан төрж ирсдэг. Тэгээд тэр нь түүний хийсэн үгнээс гомдлог тэгээс ухаарах чадвар нь төр чадвар биднээс төрдөг байхгүй юу? Стага ишлэгэд тээ. Хайр хэзээ юм шиг. Ертөнцийн эзэн титэн мэрэгэн ухааныг өгдөг. Түүний хийсэн үгнээс гомдлог ухаарах чадвар төрдөг. Сургаал үгс 2-6. За. Ойлгоос тэнхэн. За чи намайг дагаад хэлээрэй за. За. Ертөнцийн эзэн. Ертөнцийн эзэн
Цэцэн мэрэгэн. Цэцэн мэрэгэн. Ухааны өгдөг. Ухааны өгдөг. Түүний хэлсэн үгнээс. Түүний хэлсэн үгнээс. Гүн мэдлэг. Гүн мэдлэг. Ухаарах чадвар төрдөг. Ухаарах чадлаг төрдөг. Сургаалт өгс. Сургаалт өгс. 2-6. Яг зөв. Чи ямар авир жишээ вэ? Бид хоёрыг харин хүлээгээд Библиэс ертөнцийнсний мэрэгөө оюуханы талаар уншаал байжлаа. Та ямар хэсгээс уншиж байгаа? Оо, би сая сургаалт өгс 3:19-ыг уншижлаа. Тэгээд хоёрт уншиж өгөө. За, тэгье. Энд дээр болохоор ертөнцийнсний мэрэгөө оюуханы талаар тэгээд эзэн мэрэгэн ухаанаар газрыг бий болгож, оюун ухаанаараа тэнгэрийг тогтоожээ. Энэ айгуу гоё шл. Та хоёр бодоод үзтээ ертөнцийн хэсэг мэрэгөө оюун ухаанаар тэнгэрийг бий болгоод оюун ухаанаараа энэ газар дэлхийг тэр чигээр нь бүтээн байгуулсан гэж боддоо. Тэгэд энэ дээр үргэлжлүүлээд ингэж байна л да. Мэрэгөө оюун ухаан бол алтнаас ч илүү эрдэнэсээс ч илүү нандин юм аа гэж. Нэр өнөө гэж шүү тий. Харин тийм ээ. Үнэхээр ертөнцийн хэснээс өөх мэрэгөө оюун ухаан бол алтнаас ч илүү үнэтэй. Эрдэнэсээс ч илүү нандин шүү тий. Шүр шүрднаас илүү алмаас илүү үнэтэй шүү. Тий, алмааснаас ч илүү алтнаас ч илүү бүр ийм том шүү дээ тий. Бүр тэрнээс том байхгүй юу? Тий, алмаазаас хөшөө үнэтэй юм байдгийг. Тий, харин алмааснаас хөшөө үнэтэй зүйл юу вэ? Мэрэгөө ухаа. Тий, шүү нэр эртэнцээсний өх мэрэгөө оюун ухаан шүү тий. Алт эрдэнэс гэснээр бит хоёрт супермаг амар гой гой болтууд авчихсан байхгүй юу? Хөөх тийм үү? Тий. Тэгсэндээ бит хоёр бүр нэг болтой хэтлээ. Стад үзэлцэг төглөө шүү дээ. Хөөх хоёр уу. Харамлаа. Тийм бит хоёр. Энэ чиний хин миний, энэ миний хин миний гэлээс иш. Ханд. Тэгээ тэрийг яаж шийдсэн дээ хоёр? Бит хоёр уу. Эртэнцээсний мэрэгүү ханаар бүгдийг шийдэж алтын юм чи тэрийг тсэн шийдэж ална. Хөөх өстой яг зөв шүү дээ. Тэр өстой зөв юм ойлгосон байна шүү дээ. Үнэхээр эртэнцээсний мэрэгөө оюу ханаар бүх зүйлийг шийдэж болохоор байгааз. Супер мами яаж гисэн салмааны түүхээс ч ихтэй илүү их ойлгож авсан. Тийм үү, хоёр тус. Салмааны түүх ярьж гисэн юм уу те? Аха. Салмаа. Ахан тийш. Харин би салмаа ертөнцийнээс алдч гоогаагүй, мөнгч гоогаагүй зөвхөн зөвхөн мэрэгөө ханий л байсан. Бас эрэх мэдэл ч гоогаагүй. Хоёр гоож авснаа ертөнцийнээс мэрэгөө оюуха. Аха. Би гоёсаа залбираал. Зөндөө зөндөө залбирсан аа. Чи дуртай ишил чи юу лээ? Миний дуртай ишил яхан гүр амин зэрэг шүү дээ. Үх тийм үү? Яхан гүрийн амин зэрэг. Хөөх, хоёр чи ишлийн ишил дуртай юм шүү дээ. Тэгээ хүн болгоны мэддэг хамгийн гоё ишил шүү дээ. Тэр ишил чи юу гэдэг лээ? Чи илүү хүн төрлөлтөнд үхээр хайртай очиж царайгаа зүгөө өгсөн. Ингэснээр хөөдтэй чинь мөнх би харин мөнх амтай болчихсон. Харин тэр нэрээ тийм шүү дээ. Бүгдээрээ одоо ертөнцийнсэнд итгээд хүүд нь итгэсэн чинь мөнх амтай болно гэсэн үг шүү дээ, тийм ээ. Хөстөгой ишил шүү. Йогн 3:16 гэдэг.